Төрийн шагналд соёлын гавьяа зүтгэлтэн пүрэв жавын пүрэв сүрэн өшөө тууж эргэн тойрон бин харанхуй бид хоёрын асаасан бяцхан түүдгийн дөл үе үе царавсхийн тэрх харанхуйг түлхэн хөөхмөд хаашаа арваад алхам хэртэй гэрэл түлвч дахиад л хүчинд дийлдэх мэт намсхийн өнөөх харанхуйг хэдхэн алхамд тулан ирэх бөлгөө. Туш чолбсон гурван морь гэрэлд нэгэнтээ тодрон харагдсанаа төдхөн харанхуйд залгигдах мэт үзэгдэхгүй болно. Өвгөн зэмбэ хаяа нэг шавг тэсгний хожуул гал руугаан чулуудан мах шарж суув. Түүний армаг дармаг сахалтай олон үрчлээт нүүр галын гэрэл ихсгэд тэнсхийх шиг болон хүрэн туяа татснаа дөл буурахад дахиад л үрчлээ болгоноор нь харанхуй оргонох шиг харлан баргар сүртэй болох ажээ. Би түүдгийн нөгөө талд тохмоон дэвсэж хажуулдан хэвтээд өвгний үе үе хуврах царайг ажиглан түүдгийн дэргэд гисэн зураг зурхсан гэж бодож байлаа. Зэмбэ гуай бууны сүмбний үзүүрт хатхан шарж болгосон махаан мой нэг бүдүүн хуруугараа чимхэн мулталж хавтгай чулуун дээр тавин тос шүүс болсон эрхий долоовроон долоогоод дахин нэгийг хатхан шарж суув. Намар эртийн шөнө дулаахан гандж байгаа аг таанын хурц үнэр анхилан шөнийн намхан тэнгэрт түн бүмэн одод яралзаж эр хүний жаргал эзгүй хээр гэсэн үг сэтгэлд орж ирнэ. Хаяа нэг хээрийн шууны бүдгхэн дуу мордын тургах шарж байгаа махны шажигнахаас өөр чимээ үгүй. Бид хоёр ч эзгүй хээр хэд хоногийн аянд ярих юман дуусгасан улсын ёсоор дуугарлгүй өвгөн махаан шарж би бодолдоо автан хэвтсэн юм. Говийн хужирт тойром цагийн шугуй хялгант тал бутад хөндөй хадад ааргаар бид хоёр 3 хоног танив. Би хэмээх нэгэн бол уран зургийн дээд сургуулийн ангийн оюутан их говийн үзэсгэлэн гэдэг байгалийн цуврал зураг зурж диплом хамгаалах санаатай энэ нутагт ирж ил цагаан сэтгэлтэй элдв сониут зангүй зэмбэ гэдэг өвгнийг дагуулan гарсан юм. Өдөрт хэд хэдэн судалбар таталбар хийдэг байв. Өвгөн миний зурхыг эхэндээ их л сонирхон хардаг байсан бол сүүлдээ нэг их тоохоон боллоо. Өчигдөр нэг тойрмын захад хэдэн алдуул тэмээ зогсож байгааг зурж суутал миний зурсныг байж байгаа тань ээлжлэн харж хөө минь чи жижигхэн цонхоор нь нэг шагааж үзээд л товч дарахад алив юм байгаал янзаараа өнгө зүстэйгэн хүртэл гараад ирдэг нэг авраатай аппаратыг хэлж байгаа юм болооч тэгвэл ингэж зогсохгүйсэнтэй. Тэм авраадыг би шинжилгээнийхэнд газарчилж яваад үзсэн юм. Тэ миний зургийг хүртэл татаж өгсөн гэж хүлээв. Миний зураг тэр аппаратны зурагнаас дутуу байна уу гэж тоглоом болгон асуусанд өвгөн сахлаа илэн нүдээ онийлгон намайг харж байгаад чи сайн л зурх юм. Гэхдээ удаан. Бас зурагч нь цаад юмтайгаа нэг адилхан болохгүй байх шүү дээ гэж чин үннээсээ хэлв. Юмыг яг л байгаагаар нь үзэж үнэлж сурсан өвгөнд би гэрэл зураг уран зургийн ялгааг ойлгуулах гэж махран оролдсон боловч амжилт олсонгүй. Өвгөн өөрийнхөөрөө зүтгэж байгаа юм байгаагаараа л дээр. Жишээ нь энэ тойрмыг үгүй болгочихвол бор тойрмын булан гэдэг нэр бас л үгүй болно гэжтэй гэсэн билээ. Зэмбгуай махан шарж дуусаад заахо идээд бай. Бэч үнэртэн цадчих шиг бол байна гэж эрхий долоовор хоёроо долоогоод түрэн буслахсан хар саахуутай цайгаан ойртуулан модон тагшаан гаргалаа. Би шарсан мах амтархан зажилж халуун хар цай балгаж суутал гэсэн нэгэн уянгалсан зэвүүн дуу
сонсогдов. Өвгнийг ажвал чулуун дээр тавьсан мах огтолж байсан тэржигээрээ хөдөлгөөнгүй болоод гэлжийн чагнаж байна. Дахиад л гин чонуда гэсэнд өвгөн гэнт амьлах мэт хөдлөн огтолсон махан ам руугаан хийгээд шар зажлангуудаа нэг тийм байна гэж хөнгөнөв. Морд маана торглон говийн хайрга чулуу шажигнуулах нь мөн л уянгалсан зэвүүн авайг сонсон сэрэмжилж байгаа ажээ. Өвгөн галын дүл ширтэн чонын улааныг чагнан байснаа. Доргийн сүнс гэж шивнэлээ. Юу гинэ гэж сонирхон асуул. Би ч одоо юу хэлчих вэ гэс мэт над руу гайхан харснаа. Дэми юм гэд царайгаан барайлгав. Зэмбэгвайн амнаас санаандгүй унсан хоёр үг миний дотрыг маажж гарлаа. Энэ хойд хадад ааргийг дээр үед шээзгий толгод гэдэг байсан юм. Нэрэж холоос харахад чандамлан хөмөрсөн 3 шээзгий шиг харагддаг юм л да. Доргийн толгод нэртэй болоод удлаа. Жижиг мөртлөө хад чулуу ихтэй. Орчсон ямаа олддоггүй байсан газар. Дундаан нэргүй жаахан задгай устай байлаа. Модооч чонын шанд гэдэг болоо шив. Майл малгүй болоод удаж байгаа юм аа. Янзын хад чулуутай газар да. Хүн ороод нуугдчихсан ч олдохгүй л байх. Манай нутагт хэдэн чонтой газар энэ л байгаа юм. Говь тал руу хоолнд гарсныг амтан намчгаад байдаг боловч энд байгаагийн яаж ч ээрээд олддоггүй золиг гэд дуугаан хурааж аягаан хар зайны шавхруугаар зайлан цацаад хавтгай чулуун дээр хөмрөв. Тэгээд тамхиасaan дохом дээрээ тэнгэр ширтэн хэвтлээ. Би өвгөн рүү дөхөн сууж галдаан тэсгний хэдэн хожуул чулуудаад яагаад доргийн гих болсон юм бол гэж асуув. Тэр ч бас явдалтай. Урдаараа орон заснаа хөө. Бид хоёр галаа дахин сэргээж мордынхоо холбоо тушааг шалган үзээд аяны хөнжил гутсан дэлгэв. Говийн ааглаг ургамлын үнэрт хансан бүлээн салхи хаяа нэг сэвхийн холын одод дээрээс тонгон ширтэх мэт жирвэлзэн. Морд маана байн аяархан торгин. Чон уйлхан болжээ. Хөнжилдөн орсон хойноо чон уйлхан болчихвоо гэвэл өвгөн тэглгүй яхав. Хээрийн амтэн чинь цагтай той дууран шүү дээ гэлээ. Зэмбэгвай тохой дээр үндийн уртга ансаараа түүдгөрөө зүтгэн байж тамхиан асаагаад цааш харсан хэвээрээ шунаглан сорхажээ. Би сумтаа буугаан толгой тушаагаан тавиад өвгөн таанч хой таарг руу дөхөж хонохоос дургуйцсан заавал энд буус юм. Чонноос айсан байж шүү гэж дотроо бодож хэвтэв. Оройтсон саран хөөрлөө. Түүдхийн галч бөхөв. Эргэн тойрны юмс сарны сэрүүн цагаан дуян дунд умбаж тэнгэр өндөрсөн цаашлах шиг болов. Хөдөө нутгийн намрын цагаан шөнийн жавхлан нойр хулжаалаа. Зэмбэгвай. Та өнөөхөө ярьж өгөөч. Чамд сонин байх болов уу да? Сонин байлгүй яхав. Тэргүй нойр хөрөхгүй байна шүү дээ. Миний ихч ялгаа алга гэд хэсэг чимээгүй болсноо. 50-аад жилийн өмнө юм да. Манай энэ мухар худгийн хоолойд Човогийнх гэж нэг айл байлаа.
Миний мэдхийн мал малын захтай том хар гэртэй үргэлж ганц гэрээр байдаг тийм айл байсан юм. Чойбо гэдэг үг дуу цөөтэй уруу нүдтэй янгхгар хар хүн байх. Хүний нүүр харна гэж бараг байхгүй. Айлд орж ирвэл галын зуух руу харж тамхи татан сууж угаад хүн юм асуувал хэдэн үс солиод гарна. Эмгэнэн гэвэл бас л дуу цөөтэй. Үргэлж эрх эргүүлж ам нь өмөр хийж байна. Тэднийг чухам дуугүй дүмбэд гэдэг үг санаан дорм тийм чимээ аваагүй айл байлаа. Дотор нь чанга дуугарвал гэр нь хийсч юм шиг санагддагсэн. Ганц хүүн хил хайчийн харуулын албанд татагдаад явснаас хойш л энэ хоёр ийм зожиг дуугүй болсон улсдаа гэж хөгшчүүл ярилцсан. Хүүн явснаас хойш олон жил өнгөрчээ. Хэл сурагч гараагүй юм байх. Нэг хавар эмгэн нь өөд боллоо. Тэр хөгшин амьсгаа ураахынхаа өмнөхөн миний хүү дорг минь гэж л ганц дуугарчээ. Тэгэхэд төмөн үрчлээ болсон хэртэй газар дээгүр нь нулимс урсж байсан гэдэг юм. Ганц үртэйгэн уулзах хөвгүй амьтад байж дээ. Хөөхий дорг өнгөрсөн байх. Амьд явдаг бол эрх биш хэл сураг дуулмаар юм. Хэцүүч хорвоо юм да гэж настайчууд шогшролдно. Гэтэл тэр зун дорг хүүн гів гэнтхэн хоёр морин ачаа хөтөлсөөр хурч ирлээ. Гэгээ таттал ярилцсан том цагаан шүдтэй өтгөн хар хөмсгөн зовхийн дарснаас болсон мэт жиггэр хар нүдтэй улмайлсан хоёр чихэн ард тийшээ наалцсан юм шиг хар хүрэн нүүртэй хүдэр цуцаан ир байлаа. 30 гаруй насны тэрээр гэртэн ирж 2-3 хоноод нутгийн айл ах дүүсээр бууж мордох болов. Хүүгийнхээ барааг харж чадаагүй хөөрхий ихийн бодоод хөөгшөд өвгөд өөрсдөө буруутай юм шиг өмнө дальдчин сандарч байхад дорг хизээч ээжтэй байгаагүй юм шиг жиггэр нүдэрээ инээмсэглэн цадгалан царайлж явдаг байлаа. Өөрийн амьсгалынхаа эцсийг хүртэл хүлээсэн ихийнхээ шарлигч эргэсэнгүй. Харин тэр хамгийн дөрөнд хошуу ноён захирагч нарт бараалхан алтан эмбүү, урт цагаан гаанс, галзуу хар мэглүү, хатад нь хоргой торго барьж, хонон өнжин найр цэнгэл хийж талыг олсон байна. Тэр харуулын албыг 6 жил хаасан боловч юм үзэж нүд тайлах гэж харийн нутагт олон жил суусан гэж ярина. Гэтэл муу юм модон улаатай гихчээр түүнийг нэгэн шивнээ яриад дагаж ирсэн нь дорг харуулын албанаас халагдаад хил дамсан дээрэмчтэй нийлж өчнөөн жил тэнхтээ гим зэмгүй олон хүний аминд хүрч нүгэлт олзоор цадж явсан хүн гинэ. Гэх бөлгөө. Ютаж гэсэн тэр өрөвдөх сэтгэлгүй болсон хүн байлаа. Нэг эрдэмн гэвэл нутагтан эрэхтэй үүрч ирсэн элэнхий бөксд хурдан буугаараа саахалтын дотор гүйж яваа туулай алдалгүй унагадаг байсан. Анд гарвал заавал эхлээд янзаг алж шарж иднэ. Юунд ингэнэв гэхэд махан амттай зажлахад зөөлөн шингүүр сайтай гэнэ. Нүгэл хилэнц биш үү гэвэл хилэнцээс айвал хилээ тат гэнэ. Нэг зээр алах хэрэг гарвал 3-4-ийг буудаад айл тарганыг шилж авна. Гэрийн сүүдэрт унтж угаад дээрээ гарч тонгочсон ишгийг хоёр хөлөөс нь шүүрч аваад газар савж орхиод цааш эргэн хурхирч байхын манай нэг найз үдсэн тухайгаан ярьсан нь санаанаас өөр гардаггүй. Хөөхий тэр ишиг ганц чимээ гаргалгүй хамраас нь цус сад тавиад өнгөрсөн шүү. Гэхэд л
түүний хоолой нь зангирсан байсан. Дориг байсхийг эдл хөдөлгөөн морьтой алга болж нутаг хошууныхан бараг мартаж байтал гэв гэнт хөтөл хөсөгтэй хурч ирдэг байлаа. Морин дэл дээр хөндлөдөж найр наадмын газар бүрийг хэснэ. Согтоод ирэхээр аль таарлцсан хүнд гарын тэнхээ ташуурын амт үзүүлэх болов. Түүний өөдөөс үг хэлэх зүрхтэн байхгүй боллоо. Хөөрхий чойвоогой удалгүй хүүгийнхээ номхон зарц болсонс. Хоол ундыг бэлтгэж морийн хүртэл ойртуулж явна. Дуугуу дээрээ дуугүй болж 100 цагт гэрийнхээ сүүдэрт ганцаар сууж цагийг барна. Нэг өглөө чөдөрт тогтдгүй морных нь хойноос нар битүүгээр явсан өвгөн баг үд болсон хойно хатж үхэхэн шахаж ирээд хүүтэн юм залгилж чадлагүй морийн эмээлжээ. Дориг уур цухлаан багтаан ядаж байж цул бууран авуут үг дуугүй хөөрхий өвгний нүүрэн дундуур гурамсан чөдрөөр ороолгож орхиод мордон давхижээ. Чойвоогой хэрзгэр гараараа нүрээ даран уяаны дэргэд удтал суухад гарынхан салаа болгоноор нулимс гарч байсан гэдэг. Доргийн тэнцэн ташуураар тархиан цоолдуулж мун шиг гараар нь нүдэн таглуулж шүдэн үүрүүлсэн хэдэн эрчүүд хошуу захирагчд зарга мэдүүлсэн боловч тэр чинь Монгол улсынхаа төлөө зүтгэдгэн зүтгсэн хүн. Та нар шиг муусаа нойтон эсгийг гөвх эрхтээр шүү. Гарынхан амтыг үдсэн бол харин сайн. Хилэнц чинь нэмгэрнэ. Хонг хазар хоёр чинь загтнаагүй бол дуугүй байцгаа гэж олон удаагийн хахуйлдад садсан эрхэм захирагч заналтай айлджээ. Энхүү доргийн дархан ирэх тунхаглагдаж энэ хавийн хөгшин залуу эрэм олон амьтны зүрхийг чичрүүлэх боллоо. Нутаг усны залуу бүсгүүчүүдийг тэр хувийн хогшил мэт сүр хүчээр эзэрхэн залуу харчуудыг үрээ хаздаг догшин азарганы аран шингаар үзэн ядна. Хэн хүнгүй өөрөөс нь далдвал нэрийг мартсан мэт хулмын чон гэцгээх болсон юм. Дориг намрын сэрв ормогц хэдэн мор уйж чихрүүлж аваад хаашаа ч юм алга болдгоороо болсон хойгуур чойво хөгшний бие муудлаа. Сүүлчийн шөнө үеийнх нь хоёр өвгөн сахиж хонжээ. Хөөрхий өвгөн хамгийн олон үгээ тэр шөнө хэлжээ. За бич тамдаач боллоо. Хэзээ хийсэн нүгэл юм болох. Хүнээс үр төрдөг байхад надаас эрлэгийн элч төржээ. Нутаг усанда ийм нүгэлтэн өсгсөн надад тамлах хаалгаа нээх биз. Муу хөгшин минь азтай хүн байж ийм үртэй байснаа үзсэнгүй. Үүнийг эл эртлийн санан мөрөөдөж суусан олон жил асгаруулсан их нулимс унсан маань эхийн далай сэтгэлийг бурхан болгооч диваажинд аваа болов уу гэж бодох юм. Одоо аян жингийн цаг цаадах чинь дээрэм тонуулан хийж яваа. Эртэд шөнө өөр шиг н хоёр сүрхий амтан ирээд явсан. Тэдний амнаас гарсан үг болгоно нь хүртэл нүгэл. Нутаг усны ах дүүнэр минь намайг өршөөгөөрэй. Үгснээс хойш нэрийг минь мартаж үзээрэй гэж ярьжээ. Тэгээд үрчлээ хэр даг болсон нүүр дээгүр нь урссан нулимс хатаагүй байхад айхавтар шанлан ярглаад амьсгаагаа хураасан гэдэг юм. Тэр хаврын ихээр дориг эргэж ирэв. Эцгийнхээ нас барсныг дуулаад
Одоо яа гэв? Ганц хүн айл болдгүй гэдэг дээ. Нэг юм олж авахаас биш гэж хэлжээ. Энэ үгийг сонссон нутгийн хүүхнүүдийн зүрх амаараа гарч шахаж байсан нь мэдээж. Түүний харгас харцсан дор тоогоог нь угаах гаслант хөв хөөрхий Дагимад оногдов. Дагимад ихэд 17 настай үргэсэн бодохныг шиг хар нүдтэй лавай цагаан шүд яралзуулсан охин байлаа. Ястай л манай энэ тоост говийн ганц цэцэг байсан юмсан. Эхэн түүнийг гэртээ гарган орхиод алсын нэгэн хүн даган одож Дагима өвөө эмээ хоёрынхоо инхрэйлэл хайранд өсч тэднийхээ улаан гол нь болсон билээ. Хичнээн уйлж, орилж, мөргөж гуйгаад ч гашуун заяанасаа мултарч чадсангүй. Хошуунуудгийн эргэтэн дарахтан баячууд цугласан найр удсангүй тарлаа. Хурмын бэрн үсгэцгийн үгтэн нүур аман урж уйлан чарлсаар сүлдээ муужран унжээ. Дойрогч ийм найрыг удаахыг хүсээгүй байлгүй. Дагима нутаг усныхаа мөнх гэдэг хүүд хайртай байсан гэцгээв. Гайт хурмын дараахан мөнх ганц морой унан алга болжээ. Хүрээ орхоор явсан гэх боловч тодорхой мэдэх хүн байсангүй. Юндан өвгнийхээ дуртайч дургүйж хүргэнтэйгэн айлсч морийг ойр тулж малын дагах болсон. Дагима үерхдэг бүсгүйдээ амиа хорлмоор байна. Даанч энэ хоёр хөгшнийг яалтай билээ гэж ярьсан гэдэг. Нэгэн өдөр дойрог манай хотод ирж "За Зэмбэ, чи маргааш үүрээр доржтой хоёул манад очиорой. Чон хөөн" гэлээ. Өглөө нь очтол таарын юм азсахнууд чинь чон байтгаа хонч гүйцэхгүйз гэд уйж онсон 2 сай морь бидэнд өглөө. Тэгээд надад "Чи овоо уургач гэдэг байхаа. Уургаа ав" гэж байна. Төвний нүд нэн хорсолтой гялалзан сэтгэл хөөрч байгаа янзтай. Бид мордон доод хөндөй рүү галгуулв. Өчигдөр шөнө аргамжиж хонсон ганц сай морийн минь идчихсэн байхгүй юу? Тийм хүлэг энэ хошуу байтугай халахдж байхгүй. Ягав миний бидэрт буурал гэлээ. Бид хоёр хайр морь хэмээн зэрэг дуулдав. Бидэрт буурал үнэхээр сайн хүлэг байсан. Хүзүү сунган бөмбөлцөхт нь 4 хөлний гიშгтэл нүдэнд харагдахгүй болтол яралцаж дагсан морьд байдгаараа сарвавч тоосон дунд нь үлддэгсэн. Тэр сайхан амьтныг та юунд аргамдсан юм бэ? Чөлдөрт тогтдгүй шидэл байсан юм. Өглөө эрт юмд явах гээд гэснэ. Гайгүй. Муу гурянууд гэж санаад. Чон одоо л 3 шээзгийтийн хаднаас гөрөөнд гарч байгаа гэлээ. Бид яг одоо хэвтэж байгаагаас хойх нуур гарч энүүхэн баруунтай байх Хавчаар гэдэг газар руу явв. Үе тажирхан дээрс цагийн төрөл бүхий бяцхан хоол ойлдоо. Зээр гөрөөс туулаа элбэгтэй газар. Хавчаарын хоолой руу ороод жаахан явж байтал ториг морьныхоо амийг татан "Тэр" гэж дөрөөн дээрээ өндөсгийв. Харвуу бэлтрэг дагуулж явна. Үнэхээр 3 бэлтрэг дагуулсан чон сухай ургасан хідэн элсэн товцог руу оров. Явдал орсон бэлтрэгэндээ ан хийхийг зааж гүйдэлд сургахаар дагуулж гарсан байж таарлаа. "Зэ, бэлтрэгийг би янзлана. Чи эхийн уургалаарай. Алчхаж болохгүй шүү" гэж дойрог зарлагдаад ухсхийв. Бид хоёр гайхсан боловч даган давхилаа. Ойртон ирэхэд өнөөх чон довцог дотроос ганцаараа гаран сунав. Бэлтрэгнүүдээ нуусан хэрэгвэз. Морины давхил дунд "За, та хоёр хэсэг хөөгөөд нааш нь эргүүл, намайг очтол эцээж бай. Зэмбэ, чи эдсэн хойно уургал" гэж хашгирав. Дорж бид хоёр хөөгөөд морины аагаар алсуур тойрч эргүүлэн элтлээ. Тэр чон эргэн харсаар сунавч сольдож эхлэх янзтай.
Ойр хавь бартаатай газаргүйн гадна бидний сайн морины явдал ааглаж байлаа. Нэг харвал дориг нилээд баруунтайгаар дайлан явснаа нааш чиглэн тоосруулв. Дөхж ирээд одоо уургал гуд татаж унгаад нааш нь чирч давхиараа гэж хашгирах нь морин туурын бижигнэн дунд арайхийн сонсогдов. Би жолоос султгаж дөрөөн дээрээ өндөлөв. Надад үнэхээр сайн морь өгчээ. Явдал нь хөнгөрөх мэт болж хэдхэн яралзаад өнөөх араатанд уургаан хаяж болохоор ойртон очлоо. Би уургалууд хувайн эргэж аваад чоноо огцом татан унангууд эргэн чирч давхив. Дориг надтай зэрэгцэн ирээд одоо зогс гингүүт нэгэн шуудаатай ямыг газарт шидэн бууж харин цулбураа доржид хайж өгөөд боогдон муужирсан чонын амийг зууртал боож хүзүүг нь хувнаас салгаад дөрвөн хөлийг хүлэв. Энэ бүх явдал бараг л амьсгай 3 авах хооронд болсон юм. Тэгээд за мордо бохилчход тэр уутайг аваад ир гэлээ. Тэр шуудайн дотор нэг бэлтрэг гинж байв шүү. Дориг яарад хоёрыг олсонгүй. Наад муу тэнэг гудрагч нь сухайн доор хаячихсан байхгүй юу? Муу хар гудраг зулцгнуудаан тарааж нуугаал да гэд хөлсөө шувдран арчаад тухлан суув. Бэлтрэгнийхэн дууг сонсоож тэрв бахардаж муужирсан чон ухаан орсон бололтой татгнан хамраараа гянж байв. Дорж бид хоёр аль ч учраа олохгүй юу болохыг ч мэдлгүй зогсож байлаа. Дориг тамхиан татаж гүйцээд босох зуур ганцаан түр өрөөгөн гударч та хоёр хөлийн сайн татаад өгөөрэй. Амьдаар нь хуулан дааж хамайг гэв. Тэгээд өнөөх бэлтрэгийг уутнаас гарган хүзүүгээр нь хуваар оосрлон бутнаас уяад хүлэгтэй ихийн чирч аваачив. За та хоёр хойд хөлийн тэлээд сайн татж бай гэж тушаагаад эрээн штэ хурц нарийнхан хутгаан сугаллаа. Хүзүүн дээр нь гიშгэж угаад ярж эхлэхэд хөөрхий чон гинан хамаг булчин шүрмсэн хөвчрөн бид хоёр нэг хөлийн арай л хийж алдчихлагүй тогтоож байлаа. Нүд хальтраад харж чадсангүй. Ихийг гинахад бэлтрэг нь бас хаяа гинан. Дориг чонын арсыг гуд татан хуулж байхдаа муу харах гудрах ингээд цусал сайхан байна уу? Өшөө гэж энэ хэмээн шүд зуун хоолойн чахран өгүүлнэ. Бөгсөн биеийн хуулууд төрүүлг нь харуулan толгой дээгүүр нь гიშгээд бид хоёрт сайн тат гэж тушаангуут арсын толгойд нь хүртэл ширхийтэл хуутгадав. Хуулагдсан арсыг чихнийх нь угаар тас огтлон аваад хөөрхий нүцгэн амтныг сул тавилаа. Хүний гараас ангиж ирсэндээ итгэхгүй байгаа мэт салгалан боссон тэр амтан доргийн хормой доогуур гүйж оров. Нүцгэн хөрсөн даарч амтан л болсон хойно нөмөр ирсэн хэрэг биз. Омголон морд үргэн цовчиж дориг чонын нүцгэн гэзрүүн пит хитл өшгөлөв. Чон тэр хойно үсрэн унснаа гинэн босож салгалан гэлдэрсээр бэлтрэгнийхэн дэргэд очоод өргөст бутруу шурган унав. Бэлтрэг бас гинэн үхэж байгаа ихэнхээ ам хамрыг долоож байна. Нүд хальтрэн байв. Үүнийг би одоо болтол мартадаггүй юм. Олон шөнө хар дарж зүүдэлсэн шүү. Өвгөн ингэж яриад бөгшүүлэн ханиалгасаар босч тамхиан нэрв. Та ханиалгаж байж тамхи татахаар улам дордох юм биш үү? Үгүй ээ хөө минь. Харин дарагддаг юм. Өвгөн тамхиа шунглан сорно. Миний дэрний дэргэд гал нь улалцсан. Хамрынх нүхээр яарсан мэт зам татуулан гарч ирсэн утаа чөлөөт агаарт гараад тайвширсан юм шиг түүний толгой дээгүүр аажуухан манарна. Саран дээр хөөрчээ.
Түүний сүүн цагаан туяанд оддын гэгээ бүдгэрэн харин газар дэлхийн байдал улам тодорсон байна. Дойргийн толгод бараалан харагдана. Миний сэтгэл нэг л хачин болжээ. Зовир тайж юм шиг, цухалдсан юм шиг. Зуны шөнийн сэрүүн агаар уушган тэлтэл гүнзгий амсгалж аваад за тэгээд гэв өвгөн гаансаа чулуунд тогшиж дэрэн дороо хийгээд одод ширтэн удтал дуугүй хэвтэв. Тэгснэ. Тэгээд яахав те. Би буцлаа. Дориг өнөөх бэлдэргийг авч явав. Үүнийг тэжээн. Анд сургана. Чоныг чоноор нь бариулна да гэв. Тэгээд ч тэжээсэн. Тэр жил одоо бодвол 24-5 он юм болов уу да. Хуучин хошууд тамгыг халж хошуу захиргаа гэдэг ардын засаг тогтлоо. Нэгэн удаа доригтой хэрэлдэн муу чон чиний танхаар хоногийн тоо гүйцэж байгаа шүү гэж нулимж орхиод дархан хаг ташуурдуулж явсан дэмбэрлэгч энгийн ард хошуу дарга боллоо. Манай энэ захын аглаг говь нутагт хувьсгал хожуухан ирсэн боловч олныг амархан дагуулсан юм шүү. Баяд дээдсийн эрх мэдл хумигдж бидмэтийн ядуусын цээж тэнийж толгой үндийсэн билээ. Доргийн ааг омогч ил бадарч байхan болов. Тэгтэл орон гертийн хэмжээгүй эрхт хаан хിവэрэ байсан хэрэг. Өнөө чонч гэсэн бас өсч байлаа. Үүрийн гэгээ үдшийн бүрийгээр бөксөөн оцойлгон хамраа шантайлгаж байгаад уянгалуулан уйлна. Тэгтэн энэ гонигт дуудлагаан зүг бүрт хүргэх гэсэн юм шиг нар баруун эргэн дөрвөнтөө уйлдаг байв. Дориг түүгээр туулай зээр бариулж сургав. Энэ нь түүний дуртай зугаа болдог байж. Тэгж явхдаа авгаагаан алсаас дурандан үргэлж хардан сэжгэлнэ. Дагима орчин тойрны хувьсгал өөрчлөлтийг ухаан сэтгэж доргийг үзэн ядах сэтгэлийн хорслоо нууж чадахгүй болж байлаа. Яг тэр үеэр ч мөнх хүү нийслэл хүрээнээс эргэж ирсэн бөгөөд одоо хошуу захиргаанд албааж угаа дуулдан доргийн уур цугал улам их хүрэх болжээ. Нэг орой хоньны бэлчээрт хэнтэй уулзав гэж доргийн эр ушүүлт эхэлжээ. Тэгтэн дагима хэнтэйч уулзсан яадгийн би чинь эрхээ олсон ард шүү гэж хичээ. Дориг уур шарандаа багтрах шахаж болжмор шүүрч байгаа бүргэд чиг барин авч өвдгөлн дараад аманд нь алчуур чихэж хамаг хувцсын хуу татан нүцгэлээд балбж гарчээ. Тэрээр уурандаа бахардан хайх хэмээн амсгаадж чиний эрх чинь энэ маа яасан эрхтэй гэж вэ хэмээн өшөглөж үснээс нь татан балбав. Нэгэнтээ ухаан алдсан хойно нь чирэн гаргаж гэрийнхээ бүснээс хүлж орхиод тэр жигээр нь хонуулсан байжээ. Орилж хашгирч чадаагүй болохоор нь эцэг их хоёр нь мэдсэнгүй. Зуны сүүл сарын шөнө байсан боловч зодуурт бэртэж шархалсан бүсгүй даарч чичирч байлаа. Өглөөгөр дориг түүнийг гэртээ чирэн оруулж хүлгийн суллаад лав номхроо биз гэж бодон одоо чи хэрэг мэдвүү гэж тавлахад муу хулмын чон намайг үгсэн гэж бодвоо. Чамайг төмний жигшилт шатахыг чинь үзэхийн тулд би амьд явна гэж занжээ. Энэ бол өөрийн засаг төртэй болсноо ухаарч хүч чадалтайгаа мэдэрсэн хүний үг байсныг дориг ойлгосонгүй. Ойлгохыг ч хүсээгүй. Тэр намар дориг хойд хошуу орж өр авлага цуглуулад иртэл хадмынх нь алга байжээ. Дагима эцэг ихэн аваад оргон одсонд нэг гайхаагүй боловч цөс нь хавиргаан дэлсэж
"Айгүй чамайг" гэж занаад саахалтаан давхин очив. Тэд уржигдэр нүүнлээ. "Хаана очихоо хэлээгүй шүү" гэж тэднийх нь хэлжээ. Оройхон бэлчээрт гарсан хонио цуглуулан ирж нэг хонь алан гурайтж ухшахсан чондоо гэдэс дотрын өгч өөрөө бас цадж авсан боловч тэр цагаас эхлэн сэтгэл санаагаар унаж өөрийн эрх дурын амьдрал нэгэнт дуусныг мэдэн дуугаан хураав. Хожимдуулбал Дагима эцэг эхийгээ дагуулan хошуу захиргаанд очиж суурин бараад нь суугаад өөрөө шин танхим буюу сургуулийн галч болсон дуулджээ. Давхин очигэтэл ардын засгаас айж дэмийл хумсан алгандаа шигдтэл гараан атхан шүд зун явах болсон билээ. Одоо түүний ууран гаргадаг юм нь өнөөх чонон болжээ. Үүрээр хангинтал уйлахт нь цочин сэрэнгүүтэн хараал тавин нөмгөн гарч бүдүүн тэнцэн ташуур барьж очиод "Муу удрах шуугаан дуудав хүн унтуулахгүй" гэж үглэн пит хийдэл балбана. Чонон эзнээ хараад өөрийн үйллээ ирж явааг мэдэн хавтгайгаараа унаж пит хийлгэн цохих тоолонд нь гаслан гийнэ. Босоогоор задуулбал ууц нурууга хугарна гэж айдагч байсан байж мэдхийн. Тэр намар дориг 3 морь жихрүүлэн уйж эхэллээ. Нутгийнхан "За, явах нь өнөөхтөө гарах нь дээ" гэцгэн. Дориг бог мал адуугаан 2 айлд өгөөд "Өвхөж үргдвэл би нэхэхгүй. Энэ зэргийн гарц намайг хот ойлгохгүй. Өсч үржвэл чамлахгүй. Өөрийнхөө юм шиг эдэлж хэрэглэж бай. Би алс газар явлаа. Энд тогтож суух арга алга. Эргэж ирвэл тэрвэз, алга болвол та нарынх болог" гэж эгэл хүн шиг гонигт дуугаар ярьж хэдэн аяга шимийн арх балгаж халаад "Чонооч суллаж тавина. Хээрийн амьтан хээртэн жаргалтай гэдэгтэй" гэжээ. Маргааш нь баг үдийн хэрд миний найз дорж хойд шээзгийт дээр дурандж суутал дориг чоноо хөтөлсөөр шээзгийтийн шанд дээр ирэх нь харагджээ. Тэр мориносон буун чөдөрлөн тавиад чонныхоо хүзүүнээс уяагаан тайлж авсан байна. Гэвч чон нь явсангүй. Шанднаас хэд долоогоод оцойн сов. Дориг зүлгэн дээр гэдрэгэн харан хэвтэж байв. Дорж хэдэн адуугаан хайн өөр зүг рүү дурандаж удаан суужээ. Тэгээд дахин дурандвал морь эзнээсээ холдсон байна гинэ. Харин дориг огт хөдлөхгүй бодвол унтаж байгаа бололтой. Чоно эзэндээ ойртоод оцойн сууж байжээ. Доржийг харсаар байтал чон дахин дөхөж толгойнхын дэргэд суувгин. Жаахан байснаа эзнийхээ дээрээс даран унах шиг болжээ. Доргийн 2 гар годосхийн өндиснөө чоноо тэврэх шиг болон дахин унавгин. Дорж эзнээ барьж байна гэж бодвот мориндоо мордон тэр зүг рүү давхижээ. Ойртож ирэхэд нь морин төвөргөөн сонссон чон эргэн харж гулзайтал сунсаар дунд шээзгийтийн хад руу орж гин. Дориг дээр давхин очоод дорж аймаар юм үзжээ. Түүний хоолойг чон тас хивж толгойг нь их биеэс нь бараг салгасан байжээ. Баяхим 2 гарт нь чонын зэгэл саарл хэдэн үс атгаастай байсан гэдэг. Өөрийнхөө заяа жаргалыг өөрөө үгүй хийсэн тэр хүнээс хээрийн саарл эхийнхээ болон өөрийн өшөөг ингэж авсан юм гэд өвгөн дуугүй болов. Тэнгэрийн дорн хаяа цайвар тавч сар шингэж
үүрийн харанхуй болсон байлаа. Зэмбэ гуай жигдхэн хурхирна. Миний нойр хулжин 2 хөлт чоноос 4 хөлт нь өшөө авсан тухай гунигт гашуун дурдтгалыг бодон хэвтэв. Доргийн толгодын тэндээс чон улих дуулдав. Түүний сулхан улилт хэдэнтэй сонсогдоод чимээгүй боллоо. Дорг дахиад аян замд гараагүй ч сайн болсон босуу гэж бодож байлаа. Тэгээд өвгнийг сэрэхгүй хичээн аяархан босч үе мөчөө тэнийтэл суняав. Тэнгэрийн дорн хаяанд зурвс гэгээ цайрвч харанхуй байлаа. Зохилогдсон төрийн шагналт соёлын гавьяа зүтгэлтэн Пүрвжавын Пүрвсүрэн. Уншсан Эрхэнбаярын Баддорж.